Одоо шинэ засгийн газрын тусгай сангууд байгаа. Нийгмийн даатгалын сантай холбоотой энэ над дээр одоо ингээд энэ ихний 10 сарын гүйцэтгэл ирдсэн байна л дээ. Энэ үйл төрийн ослоо шалтгааллах өвчний даатгал гээд 131 тэрбум төгрөг байгаа байхгүй. 131 тэрбум төгрөг. Ажлуудлын даатгал гээд 24 тэрбум төгрөг өнөдөр байж. 24 тэрбум төгрөг. Эрүүл мэндийн даатгалаас одоо эрсдлийн санг байгуулахад бид нарт 50-60 тэрбум төгрөг өнөдөр байж. Ингээд нийт бол 200 гаруй тэрбум төгрөг өнөдөр бид нарт байна. Байна. Одоо ажил олгогч нар гэхэд 48,000 ажил олгогч нар байна гэж. Энэ ажил олгогчдын бас төлж байгаа мөнгө. Нөгөө талаас нь даатгуулагчдын төлж байгаа мөнгө. Тэгэхээр энэ мөнгийг бид нэгээ нэгтгэхэд яг одоо ингээд ажлын байраа алдах гээд байгаа, орлогоо алдах гээд байгаа энэ эмзэг бүлэг өнөөдрийн байдлаар ч маар 130-40,000 хүний тодорхой ажлын байр одоо алдчихад байгаа. Энэ нөхцөл байдал дээр бид нар таарсан ийм арга хэмжээнүүдээ авч хэрэгжүүлэх юм бол яг жинхэнэ утгаараа өргөс авж байгаа юм шиг юм бодтой алхмад болох байхгүй. Энийг л манай ард иргэд хүлээгээд байгаа юм биш. Тэгээ мөнгө төгрөг байдгсан бол ард иргэдтэй үр хөвгдүүдтэй өгөөд төгшөлтөө засгийн газар харамлах зүйл юу ч байхгүй. Харамсалтай нь бидний боломж нөхцөл бол хязгаарлагдмал байгаа. Тэр олон соёлын ямаар юу яад энэ соёлын ямаа энэ ковид үеэр төрдгөл татан болохгүй анх би байгуулагдахад нь хэлжсэн шв. Та нарын соёлын ямаа 2022 оноос болгочч болдгоо юм уу гээд энэ олон соёлын төвөд хинт хэрэгтэй. Тэгээ мөнгө төгрөг байдгсан бол ард иргэдтэй үр хөвгдүүдтэй өгөөд төгшөлтөө засгийн газар харамлах зүйл юу ч байхгүй. Сайн сайхан зүйл ярьж болно. Тэдэн саяг өг, тэдэн саяг өгөл гэж байгаа. Үндэ тийм мөнгө байхгүй. Одоо тэр Хинтийн аймгийн далд урхайн музей гэж байгаа шүү дээ. Тэрэн шиг 300 нүдний булаа шиг одоо хөрөнгө оруулалтуудыг хойшлуулад зарцаагаад өнөөдөр хувийн гишүүд мөнгөжүүлэх шаардлагатай байгаа. Хэрэглээний зээл, хэрэгдээний мөнгө хэрэгтэй байгаа. Яг энэ асуудлыг л шийдээд өгөх гэсэн асуудал шүү дээ. Тэр олон соёлын ямаар юу яад энэ соёлын ямаа энэ ковид үеэр төрдгөл татан болохгүй анх би байгуулагдахад нь хэлжсэн шв. Та нарын соёлын ямаа 2022 оноос болгочч болдгоо юм уу гээд энэ олон соёлын төвөд хинт хэрэгтэй. Төрийн зүгээс засгийн газрын зүгээс энэ дайны үед 20 цэрийн тавьсан бол 20 цэрээс болох үр дагавруудыг бас хариуцдаг юм аа. Цаглагааны асуудал. Дээр нэмээд одоо тэр хувийн хөшөлт байгаа хүмүүсийг цалимжуулах, мөнгөжүүлэх, ажилгүйдлийн даатгалаа төлцсөн. Тэр даатгалын төр өнөөдөр засгийн газар хариуцдаг. Дайны үе гэж яриад байгаа шүү. Дайны үед төрөөс төлөх гээд хүн явдггүй маа. Дайны үед захилгааны дулаанаа төлөх гээд явдггүй. Төрөөс энийг зохицуулдаг. Үндсэн хуулийн 5-р 4-т энийг заасан. Ийм мөнгө байхгүй. Ийм мөнгө байхгүй. Ийм мөнгө байхгүй.